ямар амттай юм бэ? Харин тийм ээ, Донго. Энэ коко маань ундаа маань нь шүү дээ. Сахар баг, шоколадтай, цайртай, үнэхээр амттай ундаа юм аа, тийм ээ. Хөөе, энэ ч бас биш дээ те. Хийжүүлээгүй. Хугацаа уртасгахчгүй шүү дээ. Баяна уу? Хэвээ гоё юм аа. Тэгээд бас гурван төрлийн алюминий, тэгээд ус үзмнийх, бас гүдэлзмнийх гэсэн гурван төрөл үүдэг. Оо. Миний ч ус үзмнийх юм биш дээ. Миний гүдэлзгэн. За. Баяна. За таалагдсан аа, чамаа хэн гэдэг вэ? Т.Өдрийнцолмон. Танад усаа битгий оролдоор гоё ус нь ухаалж шүү дээ. За хэдэн настай? 4 настай. 4 настай. За өнөөдөр бид гуравт ямар ямар аяасаа үзүүлэх гэж байна? Дуу шүлэг онсог. Дуу шүлэг онсог. Хөөе, наад чи дуу шүлэг онсогоо бүгдийн сайн билдсэн үү? Хинээр заалгасан бэ? Багшаараа. Багшаараа. За сайн заалгасан биз? За таавар манай найзын аяасыг үзэхэд байл нь. Тийм ээ. Билээ. За тэгвэл за өчөөд аяа аяасаа үзүүлэх үү? Дуугаа сонсох уу? За тэгвэл хоёлаа дуугаа дуулъя. Ава би нар зурлаа ижлэхэн болч үйн. Эжэ би нар зурлаа ижлэхэн болч үйн. Твиттер дээр зурсанаар, дэлхий дээр мансанаар, угаас ижил хоёр нар урд урдаасаа харсанаар. Баярлалаа! Баярлалаа! Та чинь яасан мундаг юм бэ? Ямар гоё дуулт юм бэ? Та наача, одоо тэгвэл ямар аяасаа үзүүлэх үлээ? Шүлэг. Шүлэг. За хайлаа тэгвэл шүлгээ уншаарай. Эртний ортын цайд нэгэн дасан нэг улаан малхай амьдралын суудаг байжээ. Гэтэл ээж нь дуудвгийн улаан малхайдаа нашир нашир гэж дуудвгийн яасан байжээ гэсэн чи ээж нь энэ халуун достой бовыг эмээтэй байжаад өгөөч гэж асуу. Охин нь заа гэж болгоомжтой яваарай гэж ээж нь асуу. Тэгсэн чинь гинт охин явж байхдаа чантай тааруулдав гэсэн чинь хөө улаан малгайтай чи хайш явж байгаа гэж асуу чинь гэтэл би эмээгинтэй явж гин гэж эмээ чи хаана байгаа гэж асуу гэсэн чи охин манай эмээ минь эмэгийн гэр цаан уулын гэрт амьдардаг гэж хэлв. Гэтэл чи тэр замаар яв, би тэр замаар явъя гэж асуу. Гэтэл охин тэр замаар явж чон охины тулаагаар хэлв. Эмээ би байна гэж хэлв. Гэтэл эмгэн тэр олны цаанаа олсоор тат гэж хэлв. Тэсэм чон эмгэн залигтал идэж гинэ. Тэгээд эмгэн хоотыг өмсөж тэгээд эмгэн жихэн дээр зүдэг юмны өмсөж гинэ. Тэгээд тэсэм чон тэгээд улаан малхай дээр үг гин. Тэсэм чон эмээ би байна гэж асуу. Тэгсэн чи над олны цанараа татах гэж хэлв. Гэсэн чи эмээ таны чих яагаад ийм том баган гэж асуу. Гэсэн чи чамайг сайн сонсох гээд эмээ таны шүүж яагаад ийм том баган чамайг идэх гээд гээд улаан малгайдыг идэж орхон гинэ. Тэгээд хувгарсан чимээгийн сонсон хажуугаар нь анчи явж харлаа. Гэтэл анчи эмээ ягаад ийм сонин хуулаатай юм бэ гэж эртэн олов. Гэсэн чин хөвгрээд унтчааг нь хараад тэрний гэцэг цалан улаан малхад эмээ хоёрыг гарах уу гинэ. Сайхан мандаг өдөр анчи тийм ээ. Хандгад яасан муухай юм бэ тийм ээ. За эмээг нь залгичдаг. Тийм ажиха. Сэний ма тэг чоныг тэгтээ одоо тэгээд туураа хэмтэж яхад нь танихгүй байгаа юм бах та. Харин тий. Эсвэл улаан алмаатай таньчаад тэгтээ найз ингийн үнэтэй одоо чон ингээд хүний овц өмсөн ч гэсэн тэгтээ хэрвээ амьдлэр дээр бол тань нь штэ. Шууд тань нь штэ. Хамрын нараал шууд өнгийн нараал өө ин чон штэ л штэ. Би л авшуу тэнэ. Тийм
Тий би араа шууд оо чи чинь чон байна гэж шууд тийм. Эсвэл тэр чон бараа амар хувирсан байсан баха. Хараа тийм. Эсвэл бүр яг хувирсан байсан баха тийм. Би айгаа байна. За за. Син гоё шүлэг уншсан найдаа маш их баярлаа. Одоо харин гурван найзаараа онцгой таалах уу? Доороо шумдаг мөртлөө дээрээ шумдаг тэр вэ? Сар. Биш. Ангот. Биш. Загас. Уу, загас байсан байж тээ. Өөр онцгой нэ нэ зоо. Байхгүй. Үй, найзэр нэг онцгой таалах л даа. За тэгээ. За, ямар онцгой таалах юм? За би тэгвэл онцгой таалах заа ёо. Чи түүгээр яв, би нүгээр явъя. Тэгээд хоёлаа билүүдийн гад уулзгаа. Тэр юу вэ? Зам. Биш ээ. Зам. Эрэш, яца нөгөө нэг юу гэж тээ? Монгол гэр байдаг штэ. Яа тийм гэрт байдаг зүйл. Юу юм бол? Монгол гэрийн бүслүүр. Оо! Яагаад модог юм бэ? Аа, энэ авьяаслаг найзгаа одоо харин тоглоомын болондоо урж байна. Манай нэвтрүүлгийн ерөнхий байнд итгэгч Чакобой, мөн Какоман үнэхээр амттай шүү. За найзаа, хоёлаа тоглоомын болондоо хүрэлцэн ирлээ. Тоглоомын болон маань хоёр үйтэй шүү заяо. Чи манай нэвтрүүлгийг үздэг үү найзаа? Үздэг үү? Телевизээр гардаг. Хөөх, тийм үү? Маань тэгвэл зөндөө үлдэх юм байна да манай найз маань. За найзаа. Тэгвэл хоёулаа азын хүрдээ эхлүүлэх үү? Чи азын хүрдээ эхлүүлэхэд бэлэн байна уу? За тэгвэл азын хүрдээ эхлүүлцгээе. За манай азын хүрдний хүрд маань ирэх гэж байна. Хүрд маань ирэх гэж байна, ирэх гэж байна, ирэх гэж байна. Яасан хүрд ирэх гэж байна аа? За хин дээр дарах бол одоо хоёулаа харцгаая. Хөөх, Чакобой нэрсээ асуултаар даа. За найзаа, асуултаа сонсоход бэлэн үү? За тэгвэл найз чамаас асуулаа шүү. За тэгвэл сайн сонсоорой. Хоньны үр дүлийг юу гэдэг вэ? Хорог. Хорог. Тийм ээ, баяр хүргэе. Яасан бүндэг юм бэ найзаа? Надад чи хөтөө явж гээсэн үү? Аавын хөтөө чи явж гээсэн. Аа, тэгээл мэдээд байгаа юм биш үү? Тэгээ морины чимээ сонсогдсон. Хөөх, яасан гоё юм бэ? За найзаа, хоёлаа азрын хурдны асуултаа маш амжилттай дуусглаа. Одоо харин хоёлаа бэлгтэд ороогоо шилжгүү. За тэгээ, бэлгтэд ороогоо шилжгээе. За ингээд аяаслаг охин найзтайгаа би бэлгтэд ороогоо эхлүүллээ. За найзаа, энд нэгээс 10 хүртэл тав байгаа шүү заяо. Чи дуртайг тоогоо хэлээч. Тэс. Юс, санаач маань эсэйг сонгож байна. Одоо бүгдээрээ эсэйн ард юу байгааг харцгаая. Юу байгаа болоо? Гэнийн гардгийн Чакобой! Амтад кармелтэн юм биш үү найзаа? За найзаа, чи бэлэгтэй тоороос энэ гоё амтад кармелтэй Чакобоийг ажиллаа. Бас манай нэвтрүүлгийн ерөнхий бэлгэгч Чакобой болон Какоманы гарын бэлгүүдийг хоцож байгаа шүү дээ юу найзаа? Танайд манай нэвтрүүлэгт ороход ямар санагдаж байна? Гоё. Гоё юм уу? За тэгвэл найздаа бүр гоё болгож бэлгийн гард болно аа. За ингэ тавьчих за. Баяр хүргэе. Баяр хүргэе. Ингээд аяалсаг өрхөн найз маань аяалсаг багцны нэвтрүүлэгт хүрэлцэн ирж азын хүрд бэлгдээд байгаа маш амжилттай дуусгалаа. Ингээд аяалсаг өрхөн найздаа ирээдүйн амьдралд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ирээё. Баяртай.